Сайн байцгаана уу? Би ирээдүйн сургуулийн сурагч Баяр байна. Бид өнөөдөр энэхүү ярьдаг бодол өдөрлгөөрөө залууийнхандаа хүний эрхийн талаарх мэдлэгийг зөв боловсон бас хүртээмжтэй бүтээлч байдлаар хүргэхийг зорьж байгаа. Мөн хүний эрхийн мэдээллийг заавал анги танхим, сургууль, албан газар гэлтгүй гэр бүлийн харилцаа, өдөр тутмын гэр амьдрал болон энэхүү өнөөдөр шиг бүтээлч байдлаар хүргэхийг бид нар зорьж байгаа юм аа. Сайн байцгаана уу? Наранцэцэг байна. Монгол улсад ардчилал бий болоод 35 жил болж байна. Ардчилал нь хүн бүр эрхийнхээ төлөө дуу хоолойгоо хүргэх боломжийг олгодог. Ардчиллын үнэт зүйл нь хүний эрх, эрх чөлөө бөгөөд түүнийг нь төрөөс хамгаалах хүндэтгэх үүргийг гүйцэтгэдэг. Хүн бүр эрхийнхээ төлөө дуу хоолойгоо хүргэдэг, хүний эрх, эрх чөлөөг дээдэлдэг нийгмийг хамтдаа бүтээцгээе. Сайн байцгаана уу, намайг Эрхэс гэдэг. Сан ирээдүйгээ бүтээх боломж бидний гарт байгааг бид Эрдэг футболкоороо дамжуулан сануулж байна. Одооноос эхлэн хэлдэг биш хийдэг байж зорилгоо бодитоор тодорхойлж ирээдүйнхээ төлөө тэмцээрэй. Одооны бидний хийж байгаа үйлдэл ирээдүйн нийгмийг өөрчлөх болно. Би энэхүү футболкоороо хүний эрхийн түгээмэл тунхаглалыг тусгахыг зорьсон. Яагаад гэвэл бүх хүн төрөлхтөн эрх чөлөөтэй адил нэр төр адил эрхтэйгээр төрдөг. Бид бүгд эрхээ эдлэхийн зэрэгцээ үүргээ ч мөн биелүүлдэг байх ёстой. Гэвч одоогийн нийгэмд бид үүргээ биелүүлэхээс илүүтэй эрхээ эдэлж шаардахаа л боддог болсон. Үүнээс болж бид бусдыг ялгаварлан гадуурхах, шударга бус байх зэрэг түгээмэл ойлголтуудаар бусдын эрхийг зөрчиж байгаа. Тиймээс эрхээ хамгаалж эдлэхийн адил үүргээ ч мөн биелүүлдэг хариуцлагатай иргэн байцгаая. Сайн байцгаана уу? Ирээдүйн сургуулийн сурагч Мөнгөнтөлгөө байна. Энэхүү футболкоороо залуучуудын үүрэг бол авилгатай тэмцэх гэх ерөнхий санааг илэрхийлсэн. Энэ нь олон улсын хэмжээнд яригдаж байгаа асуудал тул англиар тусгаж өгвөл илүү олон хүнд хүрнэ гэж бодсоноос гадна Ханьцүү хэсэгтээ Монгол өв соёлоо цааш түгээн дэлгэрүүлэх зорилготойгоор босоо Монгол бичгээр хөрвүүлж нэмсэн. Мөн авилгатай тэмцэх нь зөвхөн төрийн биш, иргэн бүрийн үүрэг гэж ар хэсэгтээ нэмж бичиж өгсөн. Гартаа барьсан алх нь авилгыг эсэргүүцэж байгаа гэсэн санааг илэрхийлсэн. Хүний алганы хээ дахин давтагдашгүй учраас шударга ёс хууль дүрмийг чанд сахин ажиллах нь үнэн худлыг бие гэрчилнэ гэх үзэл санааг нотлохын тулд гарын хэвээ дарж үлдээсэн. Төр түшмэл нь хариуцлагатай, иргэд нь шударга байж авилгыг хязгаарлана гэж А Линкольн хэлсэн байдаг. Авилгыг зогсооход би гэх ганц хүн биш, хамтын зүтгэл хэрэгтэй гэж миний хувьд үзэн энэхүү подволкоо оруулсан. Сайн уу, намайг ирээдүйн сургуулийн сурагч Хишиг Баясгалан гэдэг. Миний подволкны ард талд "Silence is not peace, it is permission" гэх уриа үг байгаа. Энэний утга нь болохоор бид нар чимээгүй байх нь ямар нэгэн амар амгалан бэлэгдэх биш, харин чимээгүй байснараа хүлээн зөвшөөрч буй хэрэг юм аа гэсэн утгатай. Би подволкныхоо урд талд илүү анхаарал хөөсөн илүүтэйгээр хойд талдаа их сэтгэлээ шингээсэн. Учир нь яагаад гэвэл бид бүхэн нүүрэн дээрээ ямар ч асуудалгүй жаргалтай мэт байгаа боловч хойноо дурдагдах маш олон асуудлыг гээж орхидог. If you don't speak up, it's your will be violent гэх үг байгаа. Энэ нь чи чимээгүй байснараа чиний эрх зөрчигдөх болно хэмээх утгыг илэрхийлж байгаа. Мөн би Энхтаймны бэлэгдэл цагаан тагитай тусгаж өгсөн. Энэ нь эрх чөлөөг илэрхийлж цаашдын ирээдүйд энэ мессежийг илүү олон хүнд хүрээсэй хэмээн би хүсэж байгаа. Ирээдүйн сургуулийн сурагч Намин Чимэг байна. Би энэхүү ярьдаг футболк өдөрлгөөрөө хүргэхийг хүссэн санаа минь болохоор өнөөдрийн хийсэн үйлдэл ирээдүйн нийгмийг бүтээнэ гэсэн санаа байгаа. За, энэхүү санааныхаа хүрээнд би энэ зургийг зурсан. За, энэ нь болохоор ингээд хүн болгоны оролцоо бидэнд хэрэгтэй. Ингээд нэг нь хойшоо суугаа за ингээд нэгэндээ найдаад яваад байх юм бол хэзээ ч ингээд сайхан нийгэм бүтэж чадахгүй. Тийм учраас одоо энэ зургаараа бүх хүний оролцоо нийлээд яг сайхан эвлүүлдэг тоглоомны үзэсгэлэнтэй зураг шиг сайхан ирээдүй бүтээх болно гэсэн санааг илэрхийллээ. Сайн байна уу? Ирээдүйн сургуулийн сурагч Маргад байна. Бидний дараагийн хүргэх зүйл бол эрх үүрэг. Бид өнөөдөр эрх үүргийнхээ төлөө дуугарч түүнийг хамгаалахын төлөө тэмцэж байна. Энэ нь маш хэрэгтэй зүйл гэж би боддог. Гэхдээ зөвхөн эрхээ шаардаад зогсох биш, эрх үүрэгтэй хүн бүр үүргээ ч мөн адил биелүүлэх хэрэгтэй. Хэрвээ зөвхөн нэг нь давамгайлах юм бол тэнцвэртэй байдал алдагдаж зөв шударга нийгэм бүрэлдэж чадахгүй. Харин хүн бүр эрхээ эдэлж үүргээ биелүүлэх юм бол зөв шударга нийгэм бүрэлдэж чадна. Сайн байцгаана уу, намайг Хүслэн гэдэг. Ярьдаг футболк 2025 үйл ажиллагаанд ирээдүйн сургууль оролцсон юм. Олон улсын улс хоорондын харилцаа, энх тайван байдлыг хангахад үйл ажиллагаанд чиглэсэн Нэгдсэн Үндэсний байгууллагт Монгол улс 1961 онд 101 дэх гишүүн орноор нэгдсэн энэ тоог бэлгэшээн 101 сурагчид, дөрвөн багш нийгмийн ажилтныхаа хамт оролцсон юм. Бидний подволк хар цагаан байгаагийн учир нь арга билэг хоёр хоршин оршдогтой адил эрх үүрэг хоёр нь ч гэсэн салшгүй холбоотой байдаг гэдгийг хэлэх гэж байгаа юм аа. Харин энд байгаа лого нь гэх юм бол Amnesty International ирээдүйн сургууль хоёрын логог хамтд нь нийлүүлэн урласан байгаа. Үүний учир нь Ирээдүйн сургууль болон Amnesty International хоёр нь хоёулаа хүний эрхийг дээдлэгч байгууллага гэдгийг илтгэж байгаа юм аа..